Зохиолыг бичсэн Нэмарагчагийн Эрдэнэбат. Зохиолыг уншсан Батболдын Очор. Хүмүүн. Энэхүү зохиолын бүтэн хувилбар Mbook аппликейшн болон Ташуур фильм цэгмэнд орлоо. Дайчин вангийн хүрээ. Чингван хандад орчин өргөнөн гүр тайж ханд вангийн хамтаар сууна. Гүр ахыг минь хөнөөсөн этгээдийг олох тал дээр ханд ван таныг гар сунгана хэмээж өчүүхэн би машад итгэн. Энэ бол миний хувийн гуйлт юм шүү. Хэрвээ зарлиг хэрэгтэй гэвэл улаастан амбнаар улбаалуулж бадрахуулт төрлөгөө. Гэхдээ хандад орж үгийг нь таслаад. Гүрчээ сонс. Хэрэг явдал нэгэнт манай харьяа нутагт болсон тул бид нэгтлхэн зүй. Харин манж амбан болоод хаан луга бичиг илгээх хэрэг буй бол өөрөө мэдтгүй. Бибээр хошуу тамгын чуулгатай тул дахин үг хэлэлцэх боломж мөхөс буйг ойлгоно биз. Хэмэв. Хандвангийн энэ эрсүгийн хариуд гүр дахин үг хэлж зүрхэлсэнгүй. Дотор нь бачууран алдаж байсан ч биеэн барьсаар суудлаасаа босож түүнд гүн хүндэтгэл үзүүлэн мэхээлээ. Гүрийг тийм гарсны хойно гаднаас дандар аграм борж ирэв. Аграм үүдэн хэрд нэгэнтээ зогсож мэхийхэд хандад орж чимээгүйхнээр сэнти өд гараараа зангав. Аграм ч мөн үг дуугүй ирээд вангийн заасан сэнтид тухаллаа. Хандад орж таныг дуудуулсан нь Бээжин явуулсан хөөсөгт халтасны учир болоо. Миний шадар артаг үлдсэн хөөсгийн хамтаар урьдшөө нээрэв. Харин соном халдагч нарыг мөшгөд үлдсэн байна. Гэв. Аграмб тэдгээр үгсийг анхааралтай сонсож сууснаа нэгэнтээ хоолой засаад. Вантам мэн алтан бомб алдагдсан эсхийг асуух хэрэгч алга. Угаас тийм биз. Хэрэг явдал ийм буруугаар эргэсэн нь тун тоогүй. Жатаг тээсэн алтан бомбыг манжууд аль хэдийнэ мэдсэн нь ээлт байсан. Мөхөс би гүндэн хүртэл үзэж гүйгүйлэн илгээ чадсангүй алдас хийлээ. Хэмэв. Хандван өтгөн хар хөмсгөн зангидж хорон болсноо. Саяны тантай зөрдөг хүн бол улаастан амбны итгэлт нэгэн. Түүгэрч зогсохгүй галсан ламтны дүү болох хүн. Ахынхан амийг нэхэж яваа гих. Хэргийн учиг эндээс л ихтэй болов. Бомб нэгэнт алдагдсан болохоор халах нутагт минь түүтгэр болохгүй гэж эмээн. Гэд дандар өд нухацтайгаар ширтлээ. Өвгөн дандар алга хавсарч нэгэнтээ залбираад. Бомбыг нээвэл хорлолыг үгээр хэлшгүй. Би бээр Бээжинд суугаа хүү таньч хорлогдох нэгууртай хэмээн болгоомжуулж байсан нь үүний учир юм шүү дээ. Хэрэг нэгэнт ийм болсон тул алдагдсан бомбыг нэн даруй олох аргыг сүүгчлэх зөв. Та өөрийн зүгээс мэдээд үйлдэн бидтэй. Би бээр чадах мэтхэн болгоож залбирая. Гэв. Цаасан дэнлүү царс модон тастгаагаар чимгэлсэн хятад хоолны газрын тусгай өрөөнд гүр хоёр нөхрийн хамтаар зоог барьж суун. Тэдний өмнөд ширээний хөлд аюурыг дагалдаж явсан манжир бохирн суужээ. Гүр машад хилэнтэй нүдээр манжирыг цоргих мэт ширтэн байснаа. Та нар тэгээд хаяад ирсэн хэрэггүй. Сүнсэн тэнэмрүүд ахын минь ясыг амрагаагүй юм бидтэй. Гэж заналтайгаар шивнэв. Манжир гүрийн нүрөөд ихцэлж харж чадахгүй доош улмаа бөхийгөөд. Хаяа би үхвэд болоно. Гүрээ ноён та намайг төмөнө хэсэгтээ тасараа татвал болоно. Гэд зогийн газрын модон шалыг духаараа түг хийтэл мөрөглөө. Гүр дахин юм хэлсэнгүй. Түүнийг гар хэмээн дөхөв. Манжир мөлхөх шахан ухарсаар гарч одлоо. Тэгмэгц гүр дэрэгдэх нөхөд өөдөө хараад хүмүүсийн хөдлөг галсан ахын лагшинг даруй хайлуулад хөх молмыг ол. Өмнөдөөс ирэх замжин болгонд тандуул тавь. Хандд оржийн ноход аль хэдийнэ алтан бомбыг хайгаад эхэлсэн. Харин бомб чухам хэнд байгааг хандд орж мэдэхгүй нь бидний хожоо болох юм. Өрсөж олоод өөрсдөд нь бэлэг болгохоо мэдье. Хэмээснэн хүйтнэр инээмсэглэлээ.
Алтан шармал мэт хөндийн дундуур мөнгө сан мэт орхон түшээ игшгэлэнтэйгээр урснам. Сундын үгэнд шав орсноос хойш өнжөөд нэг үсэг заалгах болсон ерөөлт жаргал хоёул унаа мордыг хөтлөөд явгнаар зэрэгцэж алхана. Хоёул чимээгүй хэсэгтэн явсны хойно жаргал. Багш таныг их хурдан сурч байна гэдэл магтаад байна лээ. Энэ хэдхэн хоногт үсгэн үзэд дуусчлаа шүү дээ. Гэд инээмсэглэв. Ерөөлтийн нүүр халуу шатах мэт болж доош тонгоогоод яалаа гэжтэй хоёулаа адилхан гэд анайл чимээгүй болчихлоо. Та одоо хаа хүрэх вэ? Би харина. Чи хаачих вэ? Би ч гэсэн. За, би ч мордъё доо. Хоёр залуугийн хооронд ийм товчхон яриа өрнсний хойно ерөөлт мордоод гэрийн зүг эргүүлв. Ерөөлт хэсэгхэн яваад тэсгэл алдах мэт эргэж харвал жаргал араас нь харсаар зогсон. Ерөөлт морины амийг татаж нэгэнтээ зогсож алдснаа их л шийдсэн мэт морион давираад цааш давхиж одлоо. Харин жаргал инээмсэглсээр хэсэг зогссноо яаралгүйхнээр мориндоо мордов. Голын уужим тохойд морьтой явган хоёр хүн хөөцөлдөн байхажээ. Морьтой хүн нь ташуур далайж явган хүний араас хөөх бол явган нь хоёр гараараа толгоогоон дараад ам зулбах мэт тутаана. Нэхэгчээр явган хүний хажуугаар үе гүйцэн ороод ташуураа буулгахад өнөөх нь сөхөрч шургачин унсаар эргэн босч учир зүггүй харайлгана. Энэ хоёр хүмүүнийг лавлваас нэхэгч нь бархас тайжийн хүү дугар, дутаагч нь жамц болж таарав. Жамц. Дуурайха намайг өршөөлтөө. Би ахаад жаргалд ойрдохгүй. Хэмээн уйлах шахан бархирсаар авэ. Харин дугар морины амыг огцом татаж зогсоогоод уур омгон дарж ядах мэт түнхэлцэл амьсгаад. Тэгснэн өмнө нь цөхрөн суух жамцыг бахан хансан нүдээр ширтэж хүйтнэр инээмсэглээд. Жаргал шиг сайхан охин чам шиг гуйлагчанд ахтана. Харин над мэтийн бэлтэй айлын бэлчээр томтой хүл авдаг юм. Ахиад чи жаргалын өмнө хойгуур гүгээд үзээрэй чи. Хогч нь олон шүү. Хэмээснэн мориноосоо буулаа. Жамц алах хавсархаас наагуурхан л юм болов. Харин дугар аажуухан алхасаар жамцын өмнө ирж доош бүхийгөөд нүд рүү цоргих мэт ширтснээ. Эр хүнч болдоо чаавас. Хоолныхон савыг бүтэн авч явъя гэвэл ахынхаа хэлснийг санаж яваарай да. Гэд мортохоор хэрэглээ. Яг тэрхэн мөчөд тэднээс холгүйхэн ганц морьтон довтлохсоор ирж явахыг жамц дугар хоёул харжээ. Тэр нь ерөөлт байлаа. Хараалаг морьныхон гүн хар давхаагаар ирсэн ерөөлт газарт цөхрөн суух жамцын цус нүчөндөө холилдсон нүрийг харж хөмсөг зангидсаар морьноосоо үсрэг шахан буув. Тэрээр дугар өөд хандаж дугаараа нэг голын улс байж даанчтэй. Та юу н яах лэрэн? Гэхдээ дугар яриаг нь таслаж. Эсхий хийх газар нохоо хэрэггүй гэж чи дут. Чамд ёор хамаагүй хэмээлээ. Харин жамц маргалдах хоёрыг ээлжлэн харсаар яг дорон яахаач мэдэхгүй суун. Ерөөлт зэвүүн хүрэх шиг тэрүүхэндээ инээмсэглээд дугар руу төхөв. Дугарч мөн шазвалцтал хөмхий зуусаар бүдүүн тэнцэн дашуураа чангахан атгав. Тэгснэн дүүгийн борвин тэнэж амжсан уу? Тийм бол хүрээд ирэлтэй. Гэд хүйтнэр инээмсэглэж ерөөлтийн хорыг хуслаа. Угийн уур омог ихтэн дээр овооны наадам гаргаж үзээгүй дугар ерөөлтөд дэндүү ирдэх ажээ. Ерөөлт харин дахиж үг хэлсэнгүй чимээгүйхэн эргээд морион тушиж эхлэв. Эл байдлыг харж эгдүү нэхэд хүрсэн дугар өөрийн морины цулбуурыг жамцөөд өгөөд алив морь ав гэвэ. Хэдхэн хормын хойно гартаан бүдүүн тэнцэн дашуур атгсан дугар гар хоосон ерөөлтийн өдөөс таахалцтал алхсаар хүрэв. Тэрээр дөнгөж морион тушаад өндийж байсан ерөөлтийн дал мөрийг нь хавсруулж цогхоор ташуураа далаалаа. Гэвч ерөөлт нэн шалмаг ажээ. Дугрын ташууртай гарын суган доогуур нь зөрж суумагцсан аймхаа хавьд нь ганцхан хүчтэй мөрлчгэн тэр. Дугар гинтийн ил довтолгоонд барьцаалдаж арагш тэрийн хадсаар газар дунлаа. Тэр босох гэсэн ч чадсангүй нүүр нь улаан хүрнээр чинэрч амьсгалан давхцсаар элгэн тэрч хэвтэн. Жамц нэгэнтээ дуу алдснаа малилцтал инээсээр босч ирээд болж мо нохог давсгийг нь дэлв дэвсчихье гэсээр дугар руу дайрлаа.
Харин ерөөлт түүний гараас шүүрч тогтоожээ. Гүрийн итгэлд нөхөд болох Дэрэм найдан хоёул бүлэг ирсэнхэн хамтаар Сархиа ихт сүрлэг уулын нэгэн бэлд түр саатав. Тэд 15 бол байх бөгөөд Селети Маузар буугаар бүрэн зэвсгэлсэн нь аргагүй л ман жамбаны эвгээлд багтдгийг нь илтгэх мэт. Найдан мориноос бууж дэрэнд цулбуурыг атгуулад өврөөсөн сундаг шар дуран гаргаж өмнөд зүгийг ажиглана. Тэрээр хэсэгтийн зогссноо бийсийг далдал бомбыг авсны хойно бүгдийг нь хөнөөн шүү гэж дурангаасаа нүд салгалгүй хэвээр өгүүлв. Дурангийн үзүүрт тэртээ өн хөтөл давж айсвэ дөрвөн морьтон бүрэг баргахаан үзэгдэн. Найдангтын тушаахад архантай зогссон морьтой ирчүүд тал бүр тийш сарнин холдоод гагц дэрэм зогссоор үлдлээ. Дэрэм мориноос бууж найдантай зэрэгцэн ирснээ. Галсан лам үгүй болохоор тэд бидэнд итгэх болов да гэж зөөлөн шивнэв. Төдөлгүй хөхмолом тэргүүтээ дөрвөн ир Дэрэм найдан нарын өмнө хурж ирлээ. Найдан инээмсэглсээр "За, минь амархан явцгааж байна. Бид ч бүр ирэхгүй нэгэд твдэж суулаа" хэмээн найр тавьж угтав. Молом нар хариу мэд мэдгч ойр тойрноо их л болгоомжилсан байртайгаар ажиглах мөртөн мориноос буухгүй байцгаахаачээ. Молом бидний болцолт хүн хайчсан болохыг хэлж болгооно гэж нухацтайгаар асуулаа. Найдан худал инээмх хэлж "Хөх моломт нь та тогтож болгоо. Галсан ламтны би чилээрхүү туула надад тэмдэг өгч явуулав" гэд өврөөсөн өөд болсон ламтны хөөрөг дайланг гаргаж ирвэ. Хөх молом хормхон эргэлзэх мэт болсноо цалам намжил өөд харав. Намжил хариуд нь үйл ялэг толгоос ихсэрчээ. Учир нь цалам намжил өөрсдийг нь угтагч хоёр этгээдээс гадна ахаад хүмүүс биег аль эрт тааварлсанд оршиж байв. Тэгээд ч сайн эрсэд хүртэл нүдний гим мэт үзэгдэх Селеди бууг хоёулаан зүүчгсэн яваа намжлын таамаг сэжгийг улмаач батлах гэсэн шиг санагдана. Өөрсдийнх нь хувьд тэрхүү буу зөвхөн намжилтал байх бөгөөд молом замаг бүхий бярданк буутай, өнөөх хоёр нь богино цахиур буу төдийхөнтэй билээ. Тэрхэн мөчөд тэднээс холгүйхэн байх хэсэг улаан хадны араас нэгэн хүний толгой шовсхийн үзэгдэхийг цалам намжлын хурцнууд олоод харчих нь тэрэ. Түрүүнээс хойш баруун гараан өвөртөн хийгээд цэнэглэж зэхэд байсан Селеди буугаан намжил хормхон зуурт сууг татаж гаргалаа. Нүд цавчих төдийдэл намжлын буу хоёронтой тас хийж дөрвөн ир тал бүр тийшээ давхин удах нь тэрэ. Гүр тайжин ирс саялныг сэхэ авч тал бүрээс сум талвсан боловч нэгэнт хожимджээ. Хөхмолом тэргүүтээ улсаас нэгэн ч газар тунж үзэгдсэнгүй. Харин намжлын тавьсан хоёр сумны ихнийхт нь гүр тайжин шадар болох найдан тухайн цоо буудуулж өгсөн бол удаах суманд нь улаан хадны араас зухиж алсан ир мөн өртөж ам зулвжээ. Найдан нэгэнт үгүй болсон тул одоо Дэрэм ахлах болов. Дэрэм ам тэмцэх мэт голын дуугараа араас нь нэгцгээ хэмээн хашгирсаар авэ. Отогч этгээдүүдээс багхан холдсон молом тэргүүтээ ирс хэсэг болсны хойно дахин нээлв. Цалам намжлын зүүн буудлага дайсан этгээдийн сумд оногдоод яс хэсгээрэн хуг цохигджээ. Тэгсэн ч намжил ажиггүй хിവэр дөрөн дээрэн босч давхсаар ирлээ. Хөхмолом түүний зүүн гарын ханцүй нэлэн хүйдэн цус болсныг хараад чимээгүйхэн хөмсөг зангидан. Харин заан гончиг хаанайл хөт хөхөрснөө бас хайхавтар буута уулс юм а. Араас бүгд л буудаж байдаг шүү хэмэв. Молом хөмсөг зангидсан хിവэр нөхтөн тойруулж хараад "За тэр наадам наргаан яах вэ? Одоо хэдүүлэн салж авцгаах нь зөв. Энэ гайтай бомбыг хэнч олохгүй болгочход эргэж болцолт газраа уулзцгаая" гэвэ. Намжил харин хэсэг бодол болсноо "Бомбыг надад айл. Би учрыг нь олно" Гэхдээ зэрэгцээд морин төрөө нүргэлж нэхэгсэд дөтлөн ирхэн тэрэ. Дөрвөн ир дахиад л талбүр тийш довтлох зуурт хөхмолом ганцандах богцоон суг татан авч намжилөөд чулуудлаа. Бүгд давхилцаар одоход заан гончиг
бусдынхаа нүдийг хариулж үлджээ. Тэрээр хэсэгхэн үхэр чулууны араар орж мориноос буусныг нөхд нь огтоос анзаарсангүй. Хангайн бавгаа шиг хүдрээр мориноосоо буумагцан нэг хүчтэй ханиалгаад буун хар нүж амнаасаа гаргаж хаяв. Гончиг заан дайсны суманд оногдсон байсан ч бусдаасаа нуужээ. Тэрээр мориныхоо жолоо цулбуурыг толгойд нь эвхэж орхиод тавьж явуулав. Тэгснэн Сэцэн хааны зан гончиг тэмч амархан өгөхгүй шүү. Алив хүрээд ирцгээ. Хэмээн шүд зууж шивнээд бүсэн дэх дүүгүүрийн сурыг суг татаж дэрэгдэн тавиад октор хар буугаан шагаалаа. 10 гаруй морьтон уулын ам уруудаж довтлохсоор хол сархалтын хэрд орж ирэв. Гончгийн цахиур буу нэгэнтээ нүргэллээ. Эхний морьтон үхэдхийн унжээ. Нэхэгсэд бүгд бартаа бараадаж эхэллээ. Энэ зайг самбаачилсан зан гончиг цахиур буугаан дахин нэг цэнэглэж амжив. Амнаас сагах хар хүрэн цусыг тэр юм чинэж бодсонгүй буугаан шагаад. Олон үсэрдэг сэлэди бууны сум завсаргүй нэжгнэж гончгийн байгаа үхэр хадыг зайгүй мөндөрдөн. Гэвч зан гончиг нүд цавчсангүй дахин нэг сум талбиж бас нэгэн дайсныг там руу нийлгээлээ. Дайсан этгээдүүд зэр зэвсхийн давуу хүний олондон ирцээр түнлүү улам бүр ойртсоор. Гончиг дүүгүүрийн сурыг авч хэдэнтэй эргүүлээд нисгэв. Энэ удаад онсонгүй. Хөдөр ирийн нүд харанхуйлж энгэр цэжээр нь халуун өргөд ирхэн тэрэ. Гончгийн зүрхэн тушаад сум тусчээ. Тэрээр энэ удаад өөрийн ирэхгүй өвдөг бохирч газарт шургачин унлаа. Дэрэм тэргүүтээ 10 гаруй морьтон дэргүүлсээр зан гончгийн дэргэд ирэв. Дэрэм их л зэвүүцсэн өнгөөр. Энэ нохой өгч үзээх амьд бол ам хэлийг нь суглах юм шүү. Хэмэв. Дэрмийн зэрэгцээ явсан ирэ шалмгайлан бууж сэлэди буугаан барьсаар гончиг өд дөхөв. Амьдын шинж үгүй тул доош харан хэвтэх гончгийн дал мөрнөөс нь натгаад гэдрэг харууллаа. Гэтэл гончиг нүдэн улаанаар эргэлдүүлж ганцхан ухс хийгээд өнөө хэрийг тас багалзуурдаад авах нь тэр. Сандарч багтарсан ир тулгаж байгаад зан гончгийн хэвлий газарт сумаан дуустал бууцсан ч тэр тавьсангүй. Нөхд нь бууж ирээд ноцолцсон ч туслыг үтсэнгүй. Ийхүү Сэцэн хааны зан гончиг хэмээх сайн ир өснийхөө багалзуурыг тас атгсан хэвээр хамтдаа тааллуулж мөнхийн амар амгаланд оршвэ. Налгар намрын шаргал өдрүүдийн нэгэн тохиож энгэр эвэр газарт хонин сүрэг тааваараа налайна. Шар торгон хавтга дээр өлзий утас хатгасаар суух жаргал уянга төгөлдөр хоолойныхон царыг уул уснаа гайхуул юу гэсэн шиг зүүн урдаас өнгийн солонго татаад байна хөө. Зүс бороо арилсны шинжин ч юм уу даа хөө. Зүрх тогтолж сэтгэл сэргэн баясаад байна хөө. Зүүднээс салдгүй ганцхан хүүгэн дурсаа юм уу даа хөө. Хэмээн игшгэлэнтэйгээр дуулах хагаад нүрэнд нь үл мэдэг инээмсэглэл нуугдаж ядан гэрэлтэх авэ. Гэнэт газрын дороос морин төвөргөн хатаж жаргал бүсгүй дууг эрэхгүй тастууллаа. Бүсгүй нүд үргэсэн зээрийн шиг дэрвэлзэн байснаа ухс хийж хавтгаан өвөртлөөд яаруухан босч мордохоор зэхэв. Гэвч улаан галзуу довтлохсоор дэрэгдэн ирсэн хүн шуудхан л морийг нь цулбуурдаад авах нь тэр. Саяхан л саахал тэрд үзэгдсэн тэр морьтон ямархан хурдаар дэрэгдэн ирчихснийг хөөрхий охин үнэндээ ухсангүй. Хөдөр зузаан цээж хүрэл бор царайтай мөнөө хэрийн зүүн гарын ханцуг дагаж ухаа ягаан цус садрана. Жаргал яахаа мэдэхгүй бүлтэлцсээр л зогсон. Мөнөө хэр догшорсон харцаан зөөллөн байж жаргал өөд ирүүхэн хараад дөөмөн бүүцэрв. Харин чамаас гуй хуучир байна. Хэмээснэн амьсгаагаан дарж ядан хий ханиалгав. Угэрийн талбун зөөлөн нүдийг нь харсан жаргалын эмээх сэтгэл нь багханч гисэн үргэжээ. Жаргал аха та яагав вэ? Манайх энүүхэнд ойрхон. Гэхдээ өнөө хэр яриаг нь таслаад дөөмөн жаал цэнд гэж айл танахаас холгүй байх учиртай. Гэснэн баруун гар дах ширэн богцыг жаргалын хөлд хаяв. Үүнийг цэнд ахад хүргэж өгөөд хүнд үзүүлэхгүй далд хийгээрэй. Хэн өгөв гэмээж нь
Цалам намжил өгсөн гээрэ. Гэчгээд хариуж сонсолгүй давхиж одлоо. Ямар учир болоод өнгөрснийг ч ойлголгүй үлдсэн жаргал газарт хэвтэх ширэн богц руу нэг цалам намжлын араас нэг харсаар хоцров. Гэтэл дахиад л мордын туурай тачгинхан тэрэ. Газрын доороос 5 мордын тасралтгүй довтлогсоор жаргалын хажуугаар гарч намжлын араас нэхэн одов. Азар тэдний хинэн ч жаргал тийш халтсангүй. Өглөн хэрд ангийн хишиг горилж ууланд гарсан ёроолт хэдэн тарваг ганцгалсаар хэцдамнан шогшож явна. Хөнгөн хөлтэй хараалаг морин үе үехэн хоёр чихийг солбож алсын чимээг анерлах мэт. Үнэхээр ч уулгалан довтлох мордын төвөргөн бөглүүхэн сонсдогч үзэгдэх бараа хараахан үгүй ажээ. Ёроолт тэн хэсэг явсаар уулын ингээр тархсан хонин сүргийн барааг олж харав. Жаргал харин их л яруухнаар хондийнхоо дээд захаас дарж явна. Ёроолт дөрөөн дээрэн өндөж жаргал тийш төглөө. Түүнийг харсан жаргал хонион орхиод шуудхан л амдаад давхлаа. Яашгүй та хүрээд ирдэг. Гэснэн жаргалын хоёр нүдэнд нулимс бүрхээд ирэв. Ёроолт ихэд сандарч жаргалын морийг нь тогтоогоод "Яагав вэ жаргалаа?" Гэхүйд жаргалаа "Сайн нэгэ цуснаж болсон хүн ирээд явлаа. Үүнийг аавд ч нөгөөрэй гэсэн. Бас араас нь олон морьтой хүн хөөж явна лээ. Тэр хүн тэдэнд гүйцэгдвэл" гэд үгэн дуусгаж чадалгүй бөмбөрөн унгах нулимсан ханцуугаараа арчаад чимээгүй болчихов. Ёроолт яах учраа олсонгүй дэмэл сандарна. Тэрч бүхэл жаргалын үгийг ч гүйцэд ойлгосонгүй. Тэрээр хэсэг тийм байснаа "Жаргалаа одоо тайвшир та. Би гэрт чинь хүргээд өгье. Эргээд хоныг нь би харж бай" хэмээлээ. Тэд дахин үг хэлэлцсэнгүй аниргүйхнээр дөрөө харшуулж уулнаас уруудав. Жаргал ёроолт хоёрын ард үлдэх хонд юуж болоогүй мэт тавааран эдээшлээд хаа нэгэн майлалтах нь хүмүүний явдал бидэнд огтоос хамаагүй гэсэн шиг л ажээ. "Жаргалаа, чи сая яагаад ойлов?" "Мэдгүй. Тэр хүнийг өрөвдөд юм болов?" "Тэр ямар хүн байсан?" "Гэмтэж шаргацсан хүн шиг л байна лээ. Өрөөсөн гар дээлийн ханцуу нь тэр аяараа цус болчихсон. Гэхдээ тэр муу хүн биш баха." "Муу хүн биш гинэ?" "Тийм ээ. Хөөж яваа улсан л муу хүмүүс бах. Тэгээд ч танаа аавыг муу хүн сургалж ирэхгүй байлгүй дээ. Надад уг нь нэрээ хэлсэн юм. Би сандраад сандаггүй." Жаргал ёроолт хоёр ин ярилцаар зэндийн гэрийн ойрмогхон ирэв. Ёроолт морины амыг татаж зогсоогоод "За чи ингээд явчих та. Би нар буухаар хоныг чинь туугаад ирье" гэснэн шуудхан эрэглээ. Жаргал араас нь харсаар хэсэг зогсоод ганцхан дахь ширэн богцоон гинт санаж ёроолтыг нэг дуудах гэснэн болов. Тэр гэр өдөн эрэглээ. Нар баруунтай ташхын хэрд ёроолт сэнгийн хондыг уулнаас буулгаж эхлэв. Харин уулын хормойгоос ганц морьтон өөрлөн дөтлөн ирж буйг нь ажигласангүй. Бодолд дарагдсан ёроолт тэр хүнийг хажууханд нь эрэхтэл сая нэг мэджээ. Тэр нь жаргалын эцэг сэнг байв. Сэнг аанайл сурсан зангаараа чимээгүйхэн ирээд мориноосоо буухаар зэхэв. Ёроолт ч мориноосоо шалмагхан бууж түүний морийг нь барьж тослоо. Тэгсний хойно сэнг "За хүүхэн ойртооцсоо" хэмэв. Сэнг өөрөө газарт завлаж мод толгоогоо гарган тамхи нэрх зууран ёроолтын үйлдэл нэг бүрийг ажих мэт суун. Тэгснэн "Охины минь оронгоор хишиг өнгөрөөсөнд гэлалаа хүмүн. Би эцэгтэй чинь нэг голд өссөн хүн. Өдөр хэрд охинтой минь уулзсан хүн эцэгт чинь үүнийг дайлгасан байна лээ" гэд ширэн богцтой зүйлийг ёроолтод өгөв. Ёроолт их л гайхсан байртайгаар богцыг хоёр гардаж авахтаа өдрийн жаргалын хэлсэн үгийг зурвасхан саналаа. Тэгтэл сэнг "Муу охин минь айж мөнгөнаад тэр хүний нэрийг сайн санахгүй байх шиг цалам гэж л тогтоосон байна билээ. Манай түшээд ханы цалам намжил болов уу та. Хөөхий олон хүнд хөөгдөж явсныг бодоход нэг эндсэн л хэрэг. Юутайч наадхан аавдан хүргэж өгдөө. Ах нь ингээд хонион туугаад явчихъя" гэд мод толгоогоо хурааж газраас бослоо. Ёроолт ч мөн чимээгүй л сэнгийг дагаж
газраас босоод сэнгийн морийг барьж мордуулав. Сэнг мориндоо мордсноо нэгийг санав бололтой ерөөлтөөд нухацтайхан ширтээд миний ам бүх гэдгийг эцэг чинь мэднэ. Санаа амар байгаарэ. Гэчгээд хашин хонгор морин бөг шогшуулсаар уруудан буй хоньныхоо араас явчихав. Ерөөлт ширэн богцтой зүйлийг гартаан барьж сэнгийн араас ширтсээр хоцорлоо. Нэхэгчдээс өдөржин дутаасан залам намжил нэг их моттой уулын бэл рүү нар шингэж байх үед орж ирэв. Одоо түүнд цааш явах тэнхэл тунчиг ядмаг болжээ. Цусыг алдснаас болж хоёр нүд нь хүнхийч хөхөрсөн намжил морины амыг татаж зогсоогоод арайхийн буула. Шандас түлгийнхээ аж буйнаар нэхэгсдээс хагас өдөрчийн зайд холдсон гэдгэн тэр баттай мэдэж байв. Унаа морин сул оргисон сайн ир дэрэгдэн урсах хүйтэн булгийн эрэхт гэдрэг харж хэсэг хэвтлээ. Кэ бас ширтэл ирс юм да. Юр салах биш. Өнөө гурван маань салж амжаа болов. Юутайч эндэн хэсэг амраад зүгэн буруулаа гэж бодмогцсон аажуухан өндөж хүйтэн горхины уснаас алганы хонхроор хутгаж уруулаан чиглэг төдий амслаа. Сэрүүн горхины хүйтэн ус уруулд нь хүрхийн төдийд цээж дотор нь нэвт сэнгэнэж нүд нь онгоох мэт болов. Гэнэт бүх хөдөл хэмээн тушаах аргил хоолой намжлын чихнэн хатахад тэр нам хөшиж орхилоо. Нүдний булангаар дуу гарсан зүгт ажвал өндөр том биетэй өтгөн харсахалтай ир сэлэдэ буугаан барьсаар өөрлөө нь ойртох ажээ. Гэвч тэр ир ганцаар биш ажээ. Намжлын тал бүрээс захиур буу барьсан 5-6 ирчүүд бүслээд авчээ. Намжил чимээгүйхэн өндөж хөл дээрэн гоёх мэт тогтсноо. Чаавас жаахан цус үзээд сонсох чихгүй болжээ бэ. Одоо яалтай билээ. Алив алтгүй. Гэд хэг хөхрөв. Харин өөдөөс нь харж зогссон бүргэд мэт хурц нүдтэй өндөр ир бусадтан хандаж наатхан барьж хүл хэмэв. Ингэж түшээ таны цалам намжил гүр тайжийн ногтод бус Чингван ханд доржин шадар өндөр сонмын гарт олзлогдох нь тэрэ. Үдшийн цагаан гэгээ нэгэн түргэж үүлтэй тэнгэрийн доор хорших үед өвч харанхуй хэдийнэ нойлжээ. Бор гэрээсэн холгүйхэн төлсөн галын дэргэд бодол дарагдан байх жаалцэнд хүүгийн хамтаар суун. Ерөөлт хаанагхэн эцэг өдөө ширтсээр ил гал дээрх жижиг ширмэн тогоотой тэмээний үдэрийг эргүүлж тойруулж үзнэ. Тэд мод наах цавуу бэлдэж буй нэ. Цэнд уртаар санаа алдснаа. Энэ мэтийн жижиг сажиг юмтай зууралдаж явхааргүй л ирсэн. Их л учиртай эд юм байх та хэмэв. Ерөөлт шор модоор тэмээний үдэрийг хатгаж үзэх зураан. Энэ овоо сайхан зөөлөрч аваа. Сэнгах миний ам бүх санаа амар байгаараа гэсэн нь юу гэсэн үг вэ? Гэд эцэг өдөөгөн харлаа. Жаалцэнд иш хөөмэн томоогүй байна даа чи. Яах юу байх вэ? Оргодол босвол хүнтэй нэр холбогдлоо гэж бүү санаа зовоорой л гэж байгаа хэрэг. Сэнг угаас тулхтай хүн. Бид санаа зовних нь илүүц. За тэр яах вэ? Хөөмөн чи өглөөрт мордоор. Энэ ширэн богцыг авч яваад хангаан овооны оройд гаргаад нууж орхи. Энд байлгаад тусгүй. Эргээд өөрөө олох юм хийгээрэй. Гэчгээд босч боргэр өдөө айдуухан алхасаар харанхуйд үзэгдэхгүй болов. Тэмээний үдээр буцлагсаар үлдсэн ерөөлт аавынхаа араас харж хэсэг сууснаа. Маргааш уг нь сумдуй багшинд очих ёстой юмсан. Сэнг ах юм хэлээгүй. Жаргал гайгүй байгаа. Юутайч аавын хэлснээр болъё доо гэж өөртөөгөө ярилцсан. Тосон дэнгийн бүүдгэр гэрэл гэрийн доторхыг нүдэнд харагдахуйцаар гийгүүлэн. Сэнгбэр хоймрон суугаад өнөөхөл мод толгойтойгоо ноцолдох бол дулам зүүн орноо суух жаргалын өмнө хошуу дэвсэж суунам. Дулам дан дээлнийхэн энгэрийн товчийг тайлж баруун хөхөн ил гаргаад "Алив миний охин наашир" хэмэв. Жаргал багхан инэмсгэлсээр ихэнхэн өмнө бохирон суулаа. Дулам охиноо бөхийлгэж өрөөсөн хөхөөрөн толгой дээгүүр нь гурвантай даллаад "Хурэ. Сайн бүхэн ойр, сар бүхэн холуур байгээ"
хэмээн шивнэлээ. Жаргалыг тийм болоод өндийхэд түрүүнээс хойш чимээгүй харж суусан Сэнгэ "Алив охин минь" гэд хоёр гараан дэлгэлээ. Охин эцгийнхээ өмнө очив. Сэнгэ чимээгүйхнэр жаргалын хоёр хацрыг нэлбэж духан дээр нь удаанаар үнэрлээд "Миний охин айчирвэт хэрэггүй. Өдрийн таардаг хүн бол халах даяарт нэрэн түгсэн цалам намжилгэгч сайн ир. Сайн ч хүн. Ямартай л манай жаал цэндийн амийг аврахав. Одоо гэмгүй дээ охин минь" гэд дахин удаанаар үнслээ. Угийн уян зөөлөн дээр нь эргтэн хөссөн жаргал охины нүдэнд хар аяндаа л нулимс цэлэлзээд ирхэн тэрэ.